Монгол улсын ерөнхийлөгч Оюун Эрдэнэ Дорнот аймагт ажиллаж байна. Энэ үеэрээ чабсан олон улсын нисэх буудлын өргөтгөл, тус аймагт баригдаж байгаа болон баригдах авто зам, төмөр замын бүтээн байгуулалтын явц, аймгийн төвийн дулаан, ус хангамжийн шугам шүлжээг шинжилгээд шаардлагатай төсөв хөрөнгө тулгамдаж байгаа асуудлын талаарх багц мэдээлэлтэй танилцлаа. Хашаатын цав уурхагаас Хавиргын бомбт чиглэлд Тамсаг 21-р талбайгаас Баян Өвшө бомб, Баян Уул Улхан бомб, Өндөр хаан Чайбалсан Баян Уул чиглэлд хатуу хөвчлөлттэй авто зам барих төсөл тус тус хэрэгжиж байна. Дорнот аймгийн нисэх буудлын хүчин чадлыг нэмэгдүүлэх төслийн хүрээнд зорчигч үйлчлэхний барилгын өргөтгөл, хатуу хөвчлөлттэй зурвас, перрон талбай, автогаражийн өргөтгөл зэрэг ажил хийгдэх юм. Ингэснээр Боинг 737 агарын хөлөг хүлээвэх цемент бетон хүчилттэй хоёр талын оролт гаралттай хөөрч буух зурвастай гурван онгоц зэрэг хүлээ авах цагт 300 зорчигч нэвтрүүлэх боломжтой олон улсын нисэх буудал юм а. За Дорнот аймгийн засаг дарга Бадамсуран шинсэргэлтийн бодлогын бомбын сэргэлтийн хүрээнд хилийн бомбтуудыг хатуучлалтай автомаар холбох ажлын явцын талаар танилцууллаа. Тус аймагт Хэрлэн сумаас болон Хашаатын цав уурхагаас Хавиргын бомб чиглэлд Тамсаг 21-р талбайгаас Баян Өвшө бомбт Баяуул Улхан бомбт за Өндөр хаан Чайвалсан Баяуул чиглэлд хатуу хөвчлөлттэй автсан барих төсөл тус тус хэрэгжиж байна. Мөн Сүмбэр бомб чиглэлийн 152 км, Чайвалсан Баяуул Өвшө чиглэлийн 198 км автсамын төслийг хэрэгжүүлнэ. Улхан бомб чиглэлийн автсамын ажил амжилттай үргэлжилж байна. 2024 онд дуусах юм а. Эдгээр төсөл аял жуулчлалд өдөөгөө бүс нутгийг хөгжүүлэхэд мөн Евразийг холбосон автсамын коридорт чухал үүрэгтэй юм. Дорнот аймгийн хувьд бол энэ үлхний зам ингээд доошоогоо яваад Чингисээсээ доошоо Борон дөр тэгээд 70 жиргалангаар EH3-тойгоо холбогдоод ингээд зам уудгаараа явчихна. Энэ бол бас нэг төрлийн тарамзит зам болоо явчиж байгаа. За дараагийн нэг одоо 3-4 зам байна. За түрүүн Бадамсурын дараа танилцуулсан ингээд Хавиргын зам бол хилчгсэн явж байгаа. Яг хөө энэ нэгдүгээр багс нэг жоох маргаантай одоо эзэнтэй болно. 4 багц болсон 3 нь тодорчсон ажил эхэлсэн явж байна. 2-15 гүйцэтгэлтэй. За нэг дээр маргаан гарсан учраас ингээд түр хашилцолоо дараагийн шигтний юм явж байна. Дараагийн нэг хэрэгжих зайлшгүй шаардлагатай зам бол энэ Улхнаас доош орж Чойлсон тал. Дараа нь Ирээн цаваас доошогоо Чойлсон руу олдох зам. За Чойлсонгоос баруунтаас бичигдсэн энэ нэг зам баг. За ер нь бидний нөгөө 2000 оны үед ярьжсэн энэ мянганы замын юм болуулна. Төгсгөл бол ингэж явах хэрэгтэй байсан. Одоо энэ төрүүн Бадамсрын даргын ярдгаар энд нэг жоохон зам баригдсан. Одоо энэ хоёр талынхыг гүйцээвэл үндсэндээ ингээ Монгол улсын хөвтэй чиглэлийн төмөр юу автсан. Ингээ юу Дорнот аймгийн одоо хамгийн зүүн хязгаараас баруун хязгаар хүртэл хөвтэй тэнгисийн замтай болчихно. Чавалсан олон улсын нисэх буудлын өргөтгөлтөд уялдуулан тус аймагт олон улсын автобуудал барих нь эдийн засгийн ач холбогдолтой. Чавалсан бол хуурай бомт болох боломжтой гэж засгийн газар хоорондын хэлцээр тусгасан байдаг. За өөрөөр хэлбэл Улаанбаатар гот Төв аймаг шиг автозам, төмөр зам шиг агарын тээвэр зэрэг тээврийн сүлжээнд холбогдсон аймаг гэдгийг зам тээврийн хөгжлийн дэдсэд халтар танилцуулсан. Тус аймагт Чайвалсан хөөт бичигт Ирээн цав Баян Төмөн Сайн Шанд Баруун Урт хөөт чиглэлийн төмөр зам зэрэг бомбын баймыг тайлж экспортын гарцыг нэмэгдүүлэх эдийн засгийн өсөлтийг дэмжих олон төсөл хэрэгжиж байна. Орос улбааны улсын холбооны хурлын төрийн дүмийн дараа